Сайн байцгаана уу? Mongolism keep дээр үхтэй иргэн тавтай морилно harmony байна. Тэгэхээр энэ удаагийн бичлэг маань маш онцгой байгаа. MTT channel маань маш олон үзэгчдийнхээ асуултынхаа дагуу санал хүсэлтийнхаа дагуу энэ бичлэгээс эхлүүлээд нэмэлттэй оруулахаар болсон. Надаас нэмэлт маш их асуусан манай Өвөр Монголын бас нэгэн soul буюу гэрлээс маань бас нэмэлт байна уу гэд бас хамгийн сүүлд бол асууж исэн. Тэгэхээр манайхан маань нэмэлт маш их сонирхтын байна гэдэг хүрээнд би үүнээс хойш бичлэгээ илүү нэмэлттэй байлгаж та бүхэндээ илүү ойрхон очиё гэдэг бодол төрөөд тэгээд энэ бичлэгээс авахгүйлаад нэмэлттэй хийхээр болсон. Та бүхэнд уншилгаа нь зөвхөн тань зориулсан мэдрэмж төрүүлж чадчихвэл маш их сонирхлыг чинь татчихвэл өндөр давтамжийн эрчим энергийг мэдэрч чадвал дээрээс нь хүсвэл нэмэлтээ аваарай. За нэмэлтийг бол хэрхэн яаж авах талаар description хэсэгтээ оруулчихъя. Тэгэхээр өнөөдрийн бичлэгийн гол сэдэв бол энэ зууны манай соуст маань ирж байгаа бэлэг ямар бэлэг вэ? Бэлгийн гол цөм энерги нь юу байна вэ? Одоогийн энерги ямар байгаа? Ирж байгаа бэлгийн энерги ямар байна? За тэрхүү бэлгийг хүлээж авахын тулд ямар зөвлөгөө өгөх вэ гэсэн үндсэн 3 сэдвийн хүрээнд уншлага эхлэхэд бэлэн болсон байна. За мэдээж сонголтын хувьд бол уламжлалт ёсоор 3 бүлэгтээ та бүхнийг хуваасан. За эхнийх нь бол энэ Star Anise буюу Монгол одон гонд гэдэг юм уу тий Далиу гэдэг юм ургамал байгаа хоол хүнсэнд хэрэгэлдэг. 2 дугаар группийнх маань Сармис, за 3 дугаар группийнх маань бол лаврын навч байгаа. Та бүхэн зүрхэн дээрээ төвлөрөөд илүү дутуу төсөөлж бодох юмгүйгээр зөвхөн мэдрэмжээ сонсоод сонголтоо зөв хийгээрэй. Уучлаарай манайхаа зарын чанартай нэгэн зүйл дуулгая. Үндэс хүрдний 7 хоногийн бүтэн цогц workshop дадлага сургалт маань онлайн хэлбэрээр 6 сарын 22-наас эхлэхэд бэлэн болсон байна. За мэдээж йога, өнгөний засал, бясалгал, мудра, мантра, за тэгээд далд ухамсарт нэвтрэх аффирмашнууд, мэдээж та бүхний хоолт, үндэс хүртээр суурьсан дээр таро мэргүүд, үндэс хүртний гол мэдлгүүд гих зэрэгээр бүх талаас нь үндэс хүртийг чинь идэвхжүүлэх. За тэгээд суурийг нь батбуг тавих юм зорилготой юм цогц сургалт байгаа шүү. За үр дүн мэдээж амлсан айцаасаа ангижрын өөрт тулгарч байгаа эргэлзээнүүдтэй ангижрын амьдралын маш бат бөгт суурай болвол тавьж өгч чаднаа. Өөртөө итгэл чинь нэмэгдэн сэтгэл зүйн болон бие махбодын тэнцвэрт оршноо. Эрүүл мэнд чинь сайжирнаа. Нөгөө мөнгө, санхүү, орлого энэ бүх зүйл чинь бадарнаа гэсэн юм үр дүн амлсан байгаа. За мэдээж энийг та бүхэн маань зүгээр нэг сургалт гэж битгий бодоорой. Энэ бол яг тэр сүнслэг аяллыг эхлэхэд дотоодоо тэр сэргийх аяллыг эхлэхэд хамгийн ихэнд үзэх хамгийн ихэнд дадлага хийх ийм хичээл байгаа гэдгийг ойлгоорой. Тэг мэдээж 3 найзаа ураад манайхаас урамшуул авч болно. 6 сарын 10-ны дотор бүртгүүлсэн тохиолдолд за үндсэн үнээс 10% хөнгөлтийг бол олгож өгч байгаа шүү. Тэгээ та бүхэн маань сонирхол чатаараа ороод ирээрэй. Баярлалаа. Нэгдүгээр группийнхний маань уншлага эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр энэ группийг сонгосон хүмүүс маань одоогийн энерги нь ямар байгаа вэ гэхээр Ace of Pentacles үзэр маань доош харж буусан байна. Тэгэхээр боломжийг алдахаас айж гин санхүү эсвэл материалын амжилтын эхлэл дээр яг ийм гатсан зогсонго байдалтай байгаад байна. Бас сүүлийн үед хэрэгтэй хэрэггүй худалдаа авалт маш ихээр гаргаж байгаа ийм өргүү зардал гэж яддаг шүү дээ. Ямар ч үн цэнгүй юм зардлууд маш их гаргаад мөнгө их үрээд байна. Таад маань хитрхи их шопинг хийгээд байна уу? Зүгээр сэтгэл хөдлөлтөө автаад ийм хэрэгтэй хэрэггүй зүйлс маш ихээр худалдаж авч байгаа юм хүмүүс байна. Эсвэл буруу зүйлд хөрөнгө оруулалт хийгээд байгаа иймэрхүү төрлийн хүмүүс харагдаж байна шүү. За Six of Cups маань бас доошоо харж буусан байна. Тэгэхээр бас зарим хүмүүс маань өнгөрсөндөө маш их амьдарч байгаа. Дурсамжиндаа гацчихсан сэтгэл зүйн хувьд шинэ эхлэлд ерөөсөө бэлэн биш байгаад байна. Эсвэл саяхан бас нөгөө гэр орноосоо холтсон алс холын нутгийг зорьсон, явсан ийм төрлийн хүмүүс маань сонгосон байх бас магадaltaй харагдаж байна. За фул хүзэр маань доошоо харж бууснаар бол за шинэ эхлэлийг хийхийг ингээ бодцсон эсвэл шийдсэн тэгээд яг хөдлөх дээрээ гаццсан гэх юм уу. Тэгээд бодол нь байгаад идэг
Гэхдээ үйл хөдлөл авахгүй байгаа ийм хүмүүс байгаад байна. Нэг ясны одоо маш их эргэлзээтэй, өөртөө эргэлзэж байна, өөртөө итгэлгүй байгаад байна. Айцаасаа болж ийм эрсдэл хүлээхээсээ татгалзаад байна. Тэгээ эрсдлээс айгаад байна. Тэгээ зүгээр л нэг газараа өөрийнхөө одоо comfort zone буюу тавтай бүс дээрээ зүгээр л байгаад л байна. Тэгээ энийг хамгийн гол нь та бүхэн маань мэддэг хэрнээ зөвөр хөдөлж чадахгүй тэгээд яг байсаар л байгаад байгаа байхгүй юу? За ийм байгаад байна. За нөгөө төгөр болохоор shamanic healing-ээс одоо movement into balance буюу одоо энэ бүгдээс гарах цорын ганц зам нь бол ерөөсөө өөрийгөө тэнцвэржүүлэх хэрэгтэй байна. Зүрх толгоогоо одоо буюу өөрийнхөө зүрхээ, мэдрэмжээ, зүн совингоо бас логик ухаанаа хооронд нь одоо нөгөө эвлэрүүлэх те нэг ясны тэнцвэржүүлэх гэсэн. Тэгээ өнгөрсөн ирээдүгээ хооронд нь бас одоо балансжуулах. Хит өнгөрсөндөө амьдраад байна. Бас нөгөө дефул үзэр маань доошоо харж буусан учраас ирээдүйдээ санаа зовнод. Тэгээд гацалтанд орчихсон. Яг ийм байдалтай харагдаж байна шүү. Тэгэхээр ерөөсөө та бүхэн маань шинэ боломжуудыг хараагүй биш, харсан байна. Өсөлтүүдийг төлөвлөөгүй биш, төлөвлөж байна. Тэ үнэхээр ингээд бодол логик чинь байгаад байна, сэтгэл мэдрэмжүүд чинь байгаад байна. Гэхдээ айдас, гомдол, тэ өнгөрсөнд гомдлууд, трама, шархуудаа эдгээгүй байдлууд тэр бүхэн чинь таныг саатуулад байна. Өөртөө эргэлзэж байгаа. Тэгээ дотооддоо маш их юм зөрчилдөөнтэй байгаа ийм зүйлүүд чинь таныг саатуулад тэгээд яг ийм гацалтанд оруулчихсан байгаад байна. За одоогийн төлөв байдлын хэрвээ тохирж ивэл хэдүүлээ үргэлжлүүлье. За энэ зуны та бүхэнд ирж байгаа гайхалтай тэрхүү бэлгийн тэр цөм энерги нь юу байна вэ гэдэгт хэдүүлээ уншилгаа эхлэе. За тэгээ Hermit үзэр дээшээ харж буусан байна. Тэгэхээр энэ зун та илүү дотгошоогоо харах нэ, илүү гүн ойлголттой болох нь, одоо илүү ухаарл олж авах нь, ухамсарын төвшин ахих нь тий ухаарл олж авах тэр үе ирж байгааг илтгэж байна. Тэгэхээр нөгөө илүү сүнснийхээ өгөгдлийг хайсан, илрүүлсэн тий илүү spiritual тал руугаа аялал хийсэн, илүү дотоод руугаа аялал хийж чадах тийм гайхалтай эрчим энерги ирж байна. Өөрийгөө тойлцсон, өөрийгөө хинбэ гэдгийг одоо мэдэж авсан тий сайн тал нь юу юм бэ, муу тал нь юу юм бэ, тэр бүхэнтэйгээ нүүр тулж чадсан, өөрийгөө яг боддоор үнэлж чадсан тэр дотоод одоо аяллыг эрхлэх тийм энерги одоо ирж байна. За Career in Life гэдэг Oracle Deck-ээс за Great Match болон Influence гэдэг хоёр хүзэр буусан. Үнэхээр гайхалтай зурагтай, дүр зурагтай ийм хүзрүүд буусан байна. Тэгэхээр Influence карт нь бол танд өөр хүн, тэгээ багш, удирдагч эсвэл өөрийн дотоод дуу хоолойгоо сонсох тийм нөлөөлөл танд ирэх нэ. Тэгэхээр магадгүй та нэг подкаст сонсоод тий подкастаас маш гоё мэдээллийг олж аваад дотоод аяллаа эхлэх боломжтой байж болно. Эсвэл ямар нэгэн коуч тий ямар нэгэн байдлаар танд нөлөөлөх тэр хүнтэй уулзрах, тэр хүний одоо дуу хоолойгоор сонсож тэр нөлөөлөл танд илэрх нэ. Магадгүй манай MTD үзэгчд маань тий энэ чаналынхаа гоё тароо хүзрүүдээс маш гоё мессежийг хүлээж авч дараагийн алхмаа хийж чадах, гацалтаасаа гарах тэрхүү мессежийг олж авч одоо түүнийг хэрэгжүүлж чадсанаар одоо дараагийн левелд очих ч юм уу тий инкийг бол үгүйсэхгүй юм аа. За тэгэхээр Great Match нь болохоор ийм хөрхөн одоо дэлхийн бөмбөрцгийг ингээ эвлүүлсэн тий эвлүүлээд тэгээ одоо ингээд энэ дээрээ дэрлээд ингээд бөмбөрцгөө дэрлээд байж байгаа юм үзэсгэлэнтэй бүр ядчихад бүр маш үзэсгэлэнтэй юм эмэгтэй зураг байгаад байна. Тэгэхээр энэ маань болохоор яг энэ зун та зөв зүйл, зөв хандлага магадгүй ингээд зөв хүнтэй таарах магадлал маш өндөр байна. Тэгэхээр яаж зөв зүйл рүү алхаж гин, зөв зүйлийг сонгож гин. Тэгснээрээ тэр зөв хандлага үүсгэн, тэгснээрээ тэр зөв хүнийг зөв зүйлсээ өөртөө татах тийм энергитэй болж байна. За ийм гайхалтай бэлгийн одоо энерги бол харагдаж байна. За self care үзрээс бол одоо write a gratitude list буюу
одоо юу гэдэг сэтгэлээ гоё тэнцвэржүүлээд өнгөрснийг тайвнаар хүлээн зөвшөөрснөөр шин давалгаа ирэх суурьчин тавигданаа. Дээрэс нь хүслийн жагсаалтаа бичээд байгаарэ бичсэн чинээгээрээ одоо хэдий олон одоо жагсаалтууд бичнэ, хэдий олон талархлууд бичнэ, төдий чинээгээрээ их хүсэл чинь биелэх үд хаалга суурьнд тавигдана шүү гэдгийг бас давхар илтгэж байна. Тэгэхээр энэ зун таны хамгийн том бэлэг бол ерөөсөө дотгошоо тэр буух замаар дотоод аяллаа эхлэх замаар шинэ гэрлийг олж харах нэ, шинэ боломжийг олж харах нэ, шинэ үнцгийг олж харах нэ, харах өнцөг тэлэгдэх нэ, ухамсар тэлэгдэх нэ, сэтгэл доторх тэр талархлыг мэдрэхгүйгээр гадаад бодит байдалтай нь өөрчлөгдөнө. За тэгэхээр та яг дотоод тэр аялал дотоод болж байгаа зөрчлөө засчих юм бол гадаад нөлөөлөл гадаад байдал чинь аантаа ингээд засрах нэ. Танд одоо болж байгаа бүх зангилаанууд олон байгаа боловч тэр олон зангилааны яг зөв зангилааг нь тайлж чадах юм бол бусд нь автоматар тайлгдах нэ гэдэг бас утга явж байна. За тэгвэл таны бэлгийг хүлээж авах дээр ямар типүүд өгч гинэ гэдэг дээр хэдүүлээ оръё. Тэгэхээр devil хүзэр маань доошоо харж буусан байна. Тэгэхээр чөтгөрийн хүзэр маань доошоо харж бууснаар та сэтгэл доторх тэр нэг хүлээс. За дээрэс нь магадгүй та сүүлийн үед их кино үзэж байгаа, эсвэл одоо арх дарс шоу цэнгийн өөр юу гэдгийг юунд хүн донтож болох вэ? Тэр донтолтууд байна. Буруу зуршлууд байна, муу зуршлууд байна, буруутгалууд байна. За буруутгалт хүртэл донтолт ээж болно шүү дээ. Нэг юм болохоор тэрний буруу, тэрнээс болсон, нэг юм болохоор ийм зүйл байгаагүй бол гэж ирэлтэй. Энэ маань ч гэсэн бас муу зуршил, тэр буруутгалтаа, тэр донтолтоо орчиж байгаа байхгүй юу? За тэр айц зэрэгээс салж эхэлж байна. Тэгвэл devil хүзэр маань доошоогоо харж буусан байна. Тэгэхээр энэ зүйлээсээ салж эхлэх мөч нь ирсэн байна. Яг тэр мөч дээр ирсэн байна. Та нэгэнтээ сэтгэлдээ биеийн тэр хордуулсан тэр муу зуршиллуудаасаа гарах шийдвэр ингээд гарчсан байгаа харагдаж байна. Тэгэхээр манай нэгдүгээр группийн маань өөрсдийнхөө сул талыг аль хэдийн ойлгочихсон, түүнтэйгээ нүүр тулчихсан, тэрийг ядаж мэдчихсэн, ажиглчихсан байгаа даа тий. За тэр зуршлаас одоо гарах тэр шийдвэрийг ингээ гаргасан ч гэсэн одоо үүнийг хэрэгжүүлж эхлэх цаг нь болцсон байна гэдгийг ойлгоорой гэж байна. За тэгэхээр shamanic healing-с forgiveness буюу за юу вэ? Уучлал гэж юм тэгэхээр өөрийгөө уучлах, төгс бус байдлаа одоо ойлгох, хүлээн зөвшөөрөх. Хүн ерөөсөө төгс байдаггүй, таач мөн адил төгс биш. Тэгэхээр энэ төгс төгөлдөр рүү тэмүүлэх ч юм уу, төгс төгөлдрийн нэг тийм донтол ч юм уу, тийм бас юм харагдаж байна. Тэгэхээр энийг бол төгс бус гэдэг зүйлээ хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь өөрийгөө уучлж иж бусдыг уучлж чаднаа манайхаа. Тэгэхээр өөрийгөө гоё уучлах хэрэгтэй. Тэгээ өөрийгөө илүү хайрлаад, илүү хөнгөнөөр, илүү зөөлнөр хүлээж авах тэр замаар сэтгэлээ одоо чөлөөлөлчин ирэх нэ гэдгийг энэ shamanic healing-ийн 23 тоотой forgiveness үзэр маань илэрхийлж байна. За энэ self love одоо forgiveness хоёр чинь энийг илэрхийлж байна шүү дээ. Self love бол мэдээж өөрийгөө хайрлал, өөрийгөө уучил, тэгээд хөөрхөн бор зүрхийн амар гоё баярлуулах зүйлүүд хийгээрэй. Гэхдээ баярлуулж ийн гээд одоо юу гэдгийг энэ үргүү зардлаас битгий гаргаарэ. Тэр хамгийн анхны гарсан Ace of Pentacles үзрийн. За тэгээд make a meal гэдэг нөгөө self care-ийн хөзөр гарч ирсэн байна. Тэгэхээр энэ дээр бол та өөрийгөө гоё одоо өөрийгөө тийжээхтэй, өөрийгөө тэтгэх, өөрийгөө хооллох, тэр амьдралын энгийн зүйлсээс таашаал авахд одоо эргэж төвлөрөх хэрэгтэй байна. Хитрхи их том зүйл бодж ин, хитрхи их ирээдүрөө санаа зовнож, хитрхи их тархиндаа дэндүү олон зүйл боловсруулад байна. Тэгэхээр нөгөө эсвэл бол хитрхи их өнгөрсөндөө зурлалтаад өнгөрсөн харуулсал гуйны гутрал одоо ингээд яг ингээ хоёр дэшигээ хэлбийцэн хүмүүс байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр та хэд маань яг одоодоо төвлөрөх хэрэгтэй нэ, одоодоо амьдрах хэрэгтэй нэ. Яг одоо та хоол хийж байгаа бол тэр хоолоо яаж хэрчиж байна, яаж хийж амталж байна, тэр хоол нь өөрөө ямар өнгө орцсон байна, одоо хитрхи шалхар болцсон байна уу, эсвэл хитрхи аргуун болоод байна уу, яг тааруулж хийсэн байна уу.
тэр хоолны үнэр ямар байна, тэ яаж хэрчиж байна, ямар орц найрлагаа орсон, тэр одоо тэ хоолыг би яаж хийж ийн гэдэг тийм зүйл дээр төвлөрөхгүй байгаа гэсэн үг. Тийм зүйл дээр төвлөрөхгүй байх гэдэг чинь одоодоо байж чадахгүй байх гэсэн үг байгаа байхгүй юу? Хоолоо хийж байгаа. За махан хэрчиж байгаа. Гэхдээ тархинд нь өөр бодол яваад байна гэсэн үг. Тэгэхээр яаж ийн гэсэн үг. Тэр бодол нэг бол өнгөрснөө бодоод, нэг бол ирээдүргээ зовноод ингээ яваад байна гэсэн үг. Тэгэхээр одоодоо төвлөрөөд жижигхэн ингээд тэ хоол хийж байгаа тэр нэг энгийн зүйлээсээ хүртэл таашаал одоо авдаг, тэр зүйлээдээ төвлөрдөг тийм байдлыг үүсгэж хийчээ гэдэг зөвлөгөө өгч байна. Тэгж чадсанаар та ирээдүрөө илүү тийм одоо өндөр эрчимтэйгээр явах боломжтой байна. Өнгөрсөн хүлээснээсээ тэгжиж тайлхдах байдалтай харагдаад байна гэдэг утга явж байна. За тэгээ нийтлэхээр дүгнэж хэлэхэд бол манайхан өнгөрснөөсөө салах, тий, уучлах, өөрийгөө уучлах, өрөөлийг уучлах, өөрийгөө бас тэнцвэржүүлэх гүн сэтгэлийн тэр аяллыг бол энэ зун та бүхэн маань туулах нь байна. За энэ бэлэг нь бол одоо тий одоо юу гэдгийг нэг ёсны нэг дотоод тэр гадаад биш те тэр дотоод эрх чөлөөтэй байдал, тэр аз жаргал, happy байдал, тэр зөөлхөн хөнгөн тэр joy байдал, амар амгалан амьдралын тэр сэргэлт байх болно. За тэгээ таны ирээдүйн боломжууд таны дотоод тэнцвэр тэ уучлалаас эхлэлтэй юм шүү гэдгийг ойлгоорой. Тэгээд нөгөө Монголын нэг зүгээр байдэн штэ. Нөгөө бие засаад гэрээ засаа төрөө засаа гэд тэгэхээр нөгөө эхлээд бүгдээрээ бие засаатхыг тэгжээж дараагийн бидний бодоод идэг, хүсээд идэг тэр ажил, тэр их үйл хэрэгүүд чинь дараагийн асуудал аваад байна гэдэг зүйл бас явж байна. За юм байна. За уншлах нь бол нэлээд ойлгомжтой, товч бөгөөд тодорхой болсон гэж найдаж байна. За энэ дээр болохоор нэмэлтээр болохоор би яг юу үзэж өгье гэж бодож байгаа вэ гэхээр өнгөрснөөсөө бүрэн салж чадаж байна уу тий хэрв өнгөрснөөсөө салахгүй байгаа бол тэр өнгөрсний яг юунаас салж чадахгүй байгаа юм бэ тий тэр өнгөрсөнд нэг юм хариуцлууд яваад ирж штэ тий тэр хариуцлууд яг юу байгаад байгаа юм бэ яг яагаад салж чадахгүй яг юунаас яагаад салж чадахгүй байгаа вэ гэдгийг нэмэлт уншлага дээр оруулъя. За дээрэс нь за яг энэ 6 дугаар сард те 7 дугаар сард яг танд те ямар шин нөлөө ирэх гээд байна. За тэр инфлюенс гэдэг үзэр байгаа шүү дээ те. Яг танд нөлөөлөх тэрхүү дуу хоолойг та сонсгоод байна те. Тэгэхээр тэр нөлөөлөл яг ямар нөлөөлөл ирэх гээд байна. Энэ хайр юм уу? Ажил юм уу? Эсвэл сүнслэг холбоо юм уу? Тэ эсвэл өөрийнхөө хайртай ээжээсээ сонсох гээд байгаа юм уу, найз нөхдөсөө сонсох гээд байгаа юм уу, ааваасаа сонсох гээд байгаа юм уу, хин танд нөлөөлөх гээд байгаа юм бэ тэ зүгээр л шууд утгаараа инфлюенсер юм уу тийм ээ. За тэрийг нь илүү тодруулж өгье. Тэгэхээр таны энэ одоо ирж байгаа энэ нэгдүгээр группийг сонгосон хүмүүсийн маань энэ зуны бэлэгний ерөнхий энерги нь хилцэн боловч энэ маань амьдрал дээр яг ямар байдлаар бууж ирэх гээд байгаа, ямар дүр төрхөөр тань дээр ирэх юм. Хайр бол одоо тий хайртай юм гахалтай сайхан сэтгэлэн барьж ирж байгаа залуу ирэх гээд байгаа юм уу эсвэл үзэсгэлэнтэй гоё эмэгтэй ирэх гээд байгаа юм уу за аль эсвэл ажил төрөл карьер дээр юм уу тий эсвэл яг юун дээр ингэдэг тэр дүр төрхийг нь харж өгье. За танд яг одоо та бүхэн тий өөрийгөө тэр хайрлах хамгийн хүчтэй алхмууд нь юу юм бэ гэдэг дээр нэмэлт хийж өгье. За тэгээд таны хүлээж байгаа амжилт яг ямар хэлбэрээр ирэх вэ? Материал уу, сэтгэлийн амар амгалнаар уу, яг хэрхэн яаж ирэх вэ гэдэг дээр төлхөө юм наривчилсан уншлага хийж өгье. Тэгээ ирэх боломжуудыг хүлээн авахд танд ямар саад тулгараад байна? Тэ энергийн төвшөнд ямар блок байгаад байна? Гадаад дотоод хүчин зүйлс саад болоод байгаа гадаад дотоод хүчин зүйлс нь юу байна вэ гэдгийг харж өгье. Тэгээд зуны турш таныг хамгаалах тэ одоо зан үйл дом за тэгээ affirmation хэлхийг мэдэж хэлж өгье. Харж өгье. За окей танд хандж байгаа одоо тэ та бүхэнд хандж байгаа сүнслэг яг удирдлага яг юу хэлж байна гэдэг одоо бас нэг зөвлөгөө зөвлөмжүүд хэсэг дээр
илүү наривчилж харж өгье гэж бодож байна. За та бүхний маань сонгосон ургамал бол Deleu гэдэг энэ ургамал байгаа. За энэ бол нөгөө Star Anise гэд англиар яадаг. За би Deleu гэд бас худлаа ярьж магадгүй шүү. Тэрийг та бүхэн бас юу ягаарэ сайн хараарэ. За Deleu гэд ургамал нь бол өөрөө одоо юу гэдэг хар мөн энергийг одоо хаах, хамгаалах тий дотоод мэдрэмжээ сонсох, зүн совинтойгоо холбогдох одоо тэнцвэргүй байдал шаналл тэр айцыг намжаадаг юм ургамал юм байна. Тэгэхээр энэ ургамлаа та бүхэн хоол хүнсэндээ хэрэглэх за дээрэс нь энэ ургамлаа буцалгаж хандыг нь одоо ууршуулж үнрээр нь бас өөртөө хийлэн хийх ч юм уу те терапи хийх шийдэмгүй ус байдлыг бас цэгцэлж төв одоо тэнхлэг буюу нөгөө балансгүй байдлаас чинь гаргахад танд туслах юм байна. Тэгэхээр шин зүйл эхлүүлэхэд тэр айц саагаад дотоод эргэлзээс хаад болж байгаа дээр бол намжааж өгч туслах юм байна. Тэгэхээр одоогийн таны энерги эргэлзээ айцаар дүүрэн байгаа ч гэсэн таны сонгосон энэ Star Anise маань бол хамгаалтын бэлэг тэмдэг болж орж ирж байна. Энэ нь танд сэтгэлийн одоо замыг нээж айцын дарж дотоод тэнцвэрийг эргэн сэргээх чинь туслаж байна. За мөн бэлгэн дээр бол бэлгийг хүлээн авахын тулд та өөрийгөө уучлах, суул тавих мэдээж ёстой. Тэгвэл таны Star Anise ч юм бол тэр тэнцвэр бие махбод тэр сэтгэлийн хүчийг одоо илүү нэмэгдүүлэх, идэвхжүүлэх. Тэгээ таны хамгаалт тэр дотоод тэр эрчмийн чинь гол түлхүүр нь болж орж ирж байгаа сүнслэг утгатай болж таарах нэ. Тэгээд эцэст нь л 1-р группийнхан маань та бүхэн энэ Star Anise-ийн үрийг сонгосон нь бол зүгээр нэг тохиолдлын хэрэг биш байх нь шүү. Энэ бол сэтгэлийн гүнээс айцаа дарах, өнгөрсөн шархаа уучлах, дотоод хүчээ сэргээх тийм бэлэгдэлтэйгээр та бүхэн энэ татагдаж одоо энэ группийг сонгож энэ ургамлыг сонгосон байх нэ. Тэгэхээр та бүхэн энэ зуны хамгийн том бэлэг болох тэнцвэр ба одоо тэр гайхалтай тэр хүч сэргэлтийг хүлээн авахад энэ хамгаалалт энэ энерги чиглүүлэгч ургамлыг бол заавал зайшгүй одоо хэрэглээрэй гэж хүсэж байна. За ингээд уншлах нь ерөнхийдөө өндөрлөж байна. Тэгээ та бүхэн маань таалагдсан бол бас хүсэж байгаа бол нэмэлтээ авч болно. За нэмэлтийг бол заавал авах шаардлагагүй шүү. За баярлалаа. Уучлаарай манайхаа зарын чанартай нэгэн зүйл дуулгая. Үндэс хүрдний 7 хоногийн бүтэн цогц воркшоп дадлаг сургалт маань онлайн хэлбэрээр 6 сарын 22-наас одоо эхлэхэд бэлэн болсон байна. За мэдээж йога, өнгөний засал, бясалгал, мудра, мантра, за тэгээд далд ухамсарт нэвтрэх аффирмашнууд, мэдээж та бүхний хоолт, үндэс хүртээр суурьсан тэр таро мэргүүд, үндэс хүртний гол мэдлгүүд гих зэрэгээр одоо бүх талаас нь үндэс хүртийг чинь идэвхжүүлэх. За тэгээд суурийг нь батбуг тавих юм зорилготой юм цогц сургалт байгаа шүү. За үр дүн мэдээж амлсан айцаасаа ангижрын өөртөө тулгарч байгаа эргэлзээнүүдтэй ангижрын амьдралын маш бат бүгд суурай бол тавьж өгч чаднаа. Өөртөө итгэлч нэмэгдэн сэтгэл зүйн болон бие махбодын тэнцвэрт оршноо. Эрүүл мэнд чинь сайжирнаа. Нөгөө мөнгө, санхүү, орлого энэ бүх зүйл чинь одоо бадарнаа гэсэн юм үр дүнг амлсан байгаа. За мэдээж энийг та бүхэн маань зүгээр нэг сургалт гэж битгий бодоорой. Энэ бол яг тэр сүнслэг аяллыг эхлэхэд дотоодоо тэр сэргийх аяллыг эхлэхэд хамгийн ихэнд үзэх хамгийн ихэнд одоо дадлага хийх ийм хичээл байгаа гэдгийг ойлгоорой. Тэг мэдээж 3 найз авираад манайхаас урамшуул авч болно. 6 сарын 10-ны дотор бүртгүүлсэн тохиолдолд за үндсэн үнээс 10% хөнгөлтийг бол олгож өгч байгаа шүү. Тэгээ та бүхэн маань сонирхол чатаараа ороод ирээрэй. Баярлалаа. Ингээд 2-р группийнхний маань уншлага эхлэхэд бэлэн болсон байна. За та бүхэн маань одоо 2-р групп сонголтыг сонгосон үзэгчтэй энэ зүүн сэтгэл зүйн хувьд маш том дотоод өөрчлөлт, сэтгэлийн тэр тэнцвэр, тэм шийдвэр маш чухал шийдвэр сонголттой холбогдох боломжтой харагдаж байна. Тэгэхээр бүгдээрээ задлаад илүү дэлгэрэнгүй хэсэгчлээд хүргэе. Одоогийн энерги ямар байна вэ гэхээр одоо та бүхний маань дотоод ертөнц маш хүчтэй одоо дээрээс ирж байгаа тийм дохио ирж байгаа тийм энергийн төв дээр байгаад байна. За жажмент үзэр маань доош харж бууснаар та бүхэн маань одоогоор өөрийгөө уучлах, өөрийгөө үнэлэх сэтгэл зүйн тэр одоо өршөөл тал дээр өршөөл өгөх тал дээр өдийг хүртэл хойш тавьсаар ирсэн байна.
Тэгэхээр өөрийгөө хуучин биегээсээ тэ салгах шийдвэрийг бүрэн гаргаагүй байгаад байна. Магадгүй одоо нөгөө сурах ёстой зүйлийг сураад одоо тэр хүлээснээсээ тайлхдахгүй сураад яг дуусгаж чадахгүй яг тэр үе дээр байгаад байна гэсэн. За Magician үзэр маань гарч ирснээр бол 2 дугаар группийг сонгосон үзэгчдийг маань яг тодорхойлж хэлж гин гэж ойлгож байна. Маш бүтээлч хүмүүс байна. Үйлдэл авч чаддаг, илүү хүчтэй, маш том юм одоо скил буюу чадвартай тий. За маш бусдад ийм нөлөөлж чаддаг, нөлөөлөл бий болгож чаддаг, манлайлж чаддаг ийм одоо гайхалтай чадвартай, маш олон төрлийн чадвартай ийм нөөц боломжтой юм хүмүүс байгаад байна. Гэхдээ та бүхэн болохоор өөртөө бүрэн итгэдэггүй. Нөөц боломжоо одоо бүрнээр нь бодтойгоор нь харж үнэлж чадаагүй байгаад байна. За Age of Swords доошоо харж бууснаар бол та өөрийгөө одоо тийм хорьсон мэттэй сэтгэлийн тийм түмэн хүлээсээс бол аажмаар багасж байна. Аажмаар гарч эхэлж байна. Маш олон бодлуудаар дандаа хүлчдэг, олон бодолд төрдөг байсан бол тий ядаж та нэг шийдвэр гаргах гэж одоо 20 ширхгийг боддог бол ядаж 15-ыг боддог болжээ гэдэг ч юм уу тий. Тэрхүү тэр хүлээснүүд чинь дандаа тайлагдчихэв. Та одоо нэг сонголтын өмнө ирэхээрээ 5 эрсдэл боддог бол одоо 2 эрсдэл боддог болсон ч юм уу тий. Тэгэхээр ингээд тодорхой хэмжээний үр дүн гарцсан тэр хүлээс тайлгж байгаа тэр үр дүнгүү тэр мэдрэмжөө тань дээр одоо энийг сонсоод бодоход бол яг тийм болсон байгаагаа та мэдрэх учиртай. За тэгээд илүү одоо суларж ийн, тавирж ийн, тэ илүү эрх чөлөөтэй болж ийн. Гэхдээ бүрэн болоогүй тийм ээ. Аажмаар гарч эхэлж байгааг бол илэрхийлж байна. За Shamanic Healing-ээс бол Ascension үзэр маань гарч ирсэн. Тэгэхээр энэ бол сүнслэг өсөлт эхэлж байна. Тэ та одоо доороос дээшээгээ тэр оргил өөдрөө твшиж байгааг бол илэрхийлж байна. Ингээд тэ одоогийн нэргийн дүгнээд хэлвэл та бүхэн маань одоо өөрийгөө илүү чөлөөлөх тэ хүчээр эргүүлэн авах шин биеэ тэ шин өөртөө итгэх тэр шин үе рүү алхах яг тэр мөч дээрээ хаалгаа онгойлгочихсоо одоо хүлээгээд байж гинэ. Урагшаа алхах гэдэг яг байж гинэ гэсэн одоо төлөвтэй харагдаж байна. За тэгэхээр энэ зуны та бүхэнд ирэх бэлэгний одоо цөм энерги нь юу байна вэ гэхээр за The Lovers үзэр дээшээ харж буусан байна. За энэ бол зүгээр нэг бас нэг мэдээж хайр байх нь хайр дурлал. За тэгээ зүгээр нэг хайрч биш. Өөрийгөө бүрэн одоо хүлээн зөвшөөрөх, сонголт хийх, зүрх сэтгэлээрээ одоо тэр холбогдох тийм бэлэг бахны. Үнэхээр одоо үнэн мөн тэ тийм зөв тийм soulmate-тэйгээ уулзах, хамтрагчтайгаа уулзах, найз нөхөдтэй болох, одоо хайртайгаа уулзах, одоо түнштэйгээ уулзах тий романс тал руугаач вэ, ажил хэргийн тал руугаач вэ. Иймэрхүү гэсэн үг. Тэгэхээр зүрх сэтгэлээрээ бүрэн дүүрэн зүрх сэтгэлээрээ холбогдох тийм бэлэг энэ 100 ирэх нь байна. Энэ 100 танд үннээсээ сэтгэлийн дагсан тийм шийдвэр маш хүчтэйгээр ирэх нь байна. За Queen of Pentacles маань доошоо харж буусан байна. Тэгэхээр та бусдыг тижээж тэг халамжилж ирсэн. Үнэхээр хийм халамжлагч, бусдад туслагч тэг өөрийн энергиэрээ бусдыг тижээдэг тэгж ирсэн боловч өөрийгөө орт тас орхигдуулсан байна гэдгийг энэ хүзрээр илтгэж байна шүү. Юм болгонд үгүй гэж хэлж чадахгүй тийм гээд юм болгоны урдуур бусдын ачааг өөр дээрээ авч үүрээд бусдад туслаад гэтэл өнөөдөр та өөрийгөө алдчихсан тий ийм байдалд хүрсэн харагдаж байна. Тэгэхээр одоо л өөрийгөө дотор талаас нь дэмжих эмэгтэй энерги сэргээх үе ирж гин гэдгийг бэлгээрээ дамжуулж илэрхийлсэн байна. За Career in Life-ийн Oracle card-аас бол Short Term гэдэг Oracle card гарч ирсэн байна. Энэ бэлэг бол энэ 100 таны та бүхэнд ирэх бэлэг бол таныг түр хугацаанд гэрэлтүүлэх мэтээр харагдаж байна. Гэвч энэ нь болохоор таны сүнслэг аялалд ийм тоглоом биш жинхэнэ одоо түлхүүр болно. Энэ 100 таны ирэх бэлэг те урт хугацаанд тань дээр эренгүүтээ тань дээр байгаад байхгүй маш түр хугацаанд ирнэ маш том гэрэлтэй те
тийм одоо хүчтэй тийм зүйл ирэх нь гэсэн үг. За self care үзрээс connect with your womb гэж. Тэгэхээр бэлгийн болон одоо бэлгийн амьдрал тал руугааш тэр амьдралын тэр эмгтээлэг төв одоо хүчний төв тал руугааш тэр эсвэл одоо сав мэдрэмж аюулгүй байдлын зүрхийг одоо сэргээх одоо тийм энерги ирж байна гэсэн үг. Энэ нь болохоор та бүхний энерги хүсэл эрүүл мэндийн одоо суур тавьж байна. За окей, энэ зууны цөм энерги бол ерөөсөө өөрийгөө хайрлах, сэргээх, дотроосоо бүр ингээд уг үнцээсээ бүр вомб буюу арцаг сав орчмоосоо эхлээд ингээд яг нөгөө нэг сав орчимд чинь үндэс хүрт байгаа шүү дээ. Тэгэхээр яг үндэс хүртээсээ дээшээгээ бүх хүртэнд нөлөөлөхөөр ийм одоо сэргэлт гэх юм уу ийм гүн сонголт юм хийх ийм үе ирж байна. За тэгвэл энэ гайхалтай энергийг, энэ том бэлэг болж ирж байгаа энергийг бүгдээрээ хэрхэн яаж одоо хүлээж авах вэ? Хүлээж авахд яг зөвлөмж нь юу байна вэ гэд үзэхэд бол за Two of Pentacles гарч ирсэн. Тэгэхээр та одоо бол нэгээс олон зүйл зэрэг барьж явж байгаа гэх юм уу? Ажлаа амжуулаад хүн хоорондын харилцаагаа нэг чатлал яриад нэг хаяа уулзчихдаг. Тэгэл дотоод бидрэмжээ, үр хөвгтэй одоо юу гэдгийг ингээд айгүй олон зүйлийг ингэж тээж авч явж байгаа. Тэгээ энэ бүгдийг зохицуулахдаа ингээд ядраад одоо энерги алдаад тэнцвэрээ алдсан байдалтай байгаад байна. За Moon хүзрээрээ бол та одоо өөрийгөө бүрэн ойлгоогүй зүүн савингаа хүлээн зөвшөөрөөгүй байгаадаа гэлтгэж байна. Энэ зам бол таны одоо дотоод сүудэртэй уулзах цаг байх нэ гэдгийг Moon хүзэр маань илэрхийлж байна. Тэгэхээр илүү нөгөө дотоод аяллаа хийх, илүү нөгөө зүүн савиндаа итгэх, мэдрэмжтэй итгэх, зүүд нойроо одоо бас юу яах зүүдээ манах ийм байдлаар зүүн савингаа хүлийн зөвшөөрөх хэрэгтэй байгаад байна. За self care хүзрээс бол өгж байгаа зөвлөгөөнүүд бол хит одоо гүн гүнзгий тийм сэтгэл зүйнд орохоос өмнө одоо өөртөө илүү амралт авах, илүү одоо юу гэдгийг гүн амьсгаа авах уран сайхны талын тийм тусгал өөртөө өгөх хэрэгтэй байна. Тэр нь бол жүжиг үзэх, дуур үзэх, өөр юугаар илэрдэг кино үзэх, зохиол унших, гой одоо хит болж байгаа одоо юунууд идэв шүү дээ. Кинонууд, драманууд тэгэл гой Netflix байна. Цувралууд байна эднэрийг бас үзэх хэрэгтэй байна. Ингэснээр нөгөө нэг таны одоо өөртөө тийм уран сайхны талаасаа өөрийнхөө энергийг тэтгэж байгаа нэг хувилбар болно гэдгийг ойлгох хэрэгтэй. За shamanic healing-ээс it's all good гэд хүзэр гарсан. Тэгэхээр юу ч болж байсан та зөв зам дээрээ байна гэдгийг илтгэж гин алдж байна гэж бодож болно. Гэхдээ одоо юу гэдэг бүх зүйл өөрийн цаг гэж байдаг. Өөрийн орон зай тэр мөчид өөрийн зөв цагууд гэж байдаг тэгэхээр өөрийн цагтаа бүрдчихийдгээ. Тэгэхээр бэлгийн хүлээж авахд бол сэтгэлийн тайвшруулах хэрэгтэй. Бүхний хит хянахгүй байх хэрэгтэй. Амьдралдаа итгэх хэрэгтэй. Илүү уян чанартай, уян хатан чанартай байх хэрэгтэй наа гэдгийг одоо бас илтгэж байна. За нэлийн гүн төвшний бүр гүндээ бүр нэлийн гүн гүнзгий төвшний зүйлс гарч ийн. Нэлийн энгийн байдлаар ойлгомжтой байдлаар тайлбарлах гэж хичээлээ. За та бүхэн маань мэдээж саримсыг бол зүгээр нэг байдлаар сонгоогүй. За саримс бол өөрөө сүнслэг утгаараа бол хар муу энергийг хаадаг, сэтгэлийн хамгаалалт болдог, энергийн шинжилэлийг бол бас илэрхийлдэг. За саримс бол зүгээр нэг ургамал биш. Энэ нь бол таныг сэтгэлийн хүлээс тэр сөрөг эрчмээс бол хамгаалаад дотоод хүчээс сэргээхэд тань туслах ийм одоо туслах хүч, дэмжих хүч юм аа. Та бол одоо
айдас зүүн совингаа хүлээн зөвшөөрөх замдаа явж байгаа. Саримсны энерги бол энэ шилжилтэнд одоо шинжилэл, цэвэрлэгээ, ариусл, хамгаалалт, өөрийгөө илүү хүчтэйгээр мэдрэх одоо тэр сэргээгч болж өгч чаднаа гэдгийг илтгэж байна. За тэгэхээр та бүхэн маань нэг ёсны саримстай хоол идэх, саримсыг хэрэглэх, энэ тэнд саримсаа хандлаж үнэрийг нь гаргах юм үнэрт терапи байж болно. Шууд саримсны хандуух хэрэглэх байж болно шүү. За ингээд 2 дугаар группийн уншлага бол ерөнхийдөө өндөрлөж байна. Та бүхэнд онцгой мэдрэмж төрсөн энэ дундаас дахиад одоо шинэлэг зүйл, шинэлэг юм асуулга хайсан мэдрэмж төрсөн бол нэмэлтээ мэдээж аваарай гэж санал болгоё. Гэтэ нэмэлтийг бол заавал авах ямар ч шаардлагагүй. Тэгэхээр нэмэлтээр би энэ уншлагын хүрээнд санал болгож байгаа асуулт нь бол яг одоо ямар айцаас чөлөөлөх хэрэгтэй гэдгийг үзэж өгье. За та бүхний зүүн совин юу хэлээд байна? Зүүн совингаа сонсож чаддгүй байгаад энэ анзаарахгүй байгаад тэр зүүн совин яг юу хэлээд байна? Яаж сонсож сурах юм бэ гэдэг талаас нь. За нөгөө төр болохоор сэтгэлийн тэр soul connection байсан шүү дээ. Lower сүзэр дээр гарсан. За энэ маань бол яг одоогоор яг ямар замдаа ирж байна? За бэлэг болж энэ зүүн ирж байгаа. Гэхдээ яг аль зам дээрээ байна хагасаан тулцсан юм уу? Яг одоо хаалганы өмнө ирчихсэн байгаа юм уу? Энийг нь мэдэж өгье. За вамп буюу одоо сав энергийн хувьд бол яг юу илэрхийлээд байна? Илүү одоо гүнзгий мэдээлэл авъя. За та бүхний тэнцвэр алдаж байгаа гол шалтгаан нь юу вэ гэдэг дээр мэдээлэл авъя. За амьдралдаа ямар сэдвийг хэд их ямар талбарыг хэд их хянаад байгаа юм бэ гэдгийг нь бас үзэж өгье. Сэтгэлээ одоо сэтгэл зүгээ хамгаалахын тулд та бүхэнд ямар сүнслэг үйл хэрэг зөвлөгөөнүүд хэрэгтэй байна вэ гэдгийг мэдээж оруулж өгье. Тэгээд нэмэлт уншилгаа нь сонирхолтой санагдвал та бүхэн нэмэлт уншилгаа доор description хэсгээр заавар оруулчихъя. Тэндээсээ аваарай. Мэдээж Harmony-гийн пэйж болон Instagram-аар бас орж ирээд нэмэлтүүдээ бас авчиж болно. За ингээд 2 дугаар группийнхандаа амжилт хүсье. Баярлалаа. Уучлаарай манайхаа зарын чанартай нэгэн зүйл дуулгая. Үндэс хүрдний 7 хоногийн бүтэн цогц workshop дадлаг сургалт маань онлайн хэлбэрээр 6 сарын 22-наас одоо эхлэхэд бэлэн болсон байна. За мэдээж йога, өнгөний засал, бясалгал, мудра, мантра, за тэгээд далд ухамсарт нэвтрэх аффирмашнууд, мэдээж та бүхний хоолт, үндэс хүртээр суурьсан тэр таро мэргүүд, үндэс хүртний гол мэдлгүүд гих зэрэгээр одоо бүх талаас нь үндэс хүртийг чинь идэвхжүүлэх. За тэгээд суурийг нь батбуг тавих юм зорилготой юм цогц сургалт байгаа шүү. За үр дүн мэдээж амлсан айцаасаа ангижрын өөрт тулгарч байгаа эргэлзээнүүдтэй ангижрын амьдралын маш бат бөгт суурай болвол тавьж өгч чаднаа. Өөртөө итгэж нэмэгдэн сэтгэл зүйн болон бие махбодын тэнцвэрт оршноо. Эрүүл мэнд чинь сайжирнаа. Нөгөө мөнгө, санхүү, орлого энэ бүх зүйл чинь одоо бадарнаа гэсэн юм үр дүн амлсан байгаа. За мэдээж энийг та бүхэн маань зүгээр нэг сургалт гэж битгий бодоорой. Энэ бол яг тэр сүнслэг аяллыг эхлэхэд дотоодоо тэр сэргийх аяллыг эхлэхэд хамгийн ихэнд үзэх хамгийн ихэнд одоо дадлага хийх ийм хичээл байгаа гэдгийг ойлгоорой. Тэг мэдээж 3 найзаа ураад манайхаас урамшуул авч болно. 6 сарын 10-ны дотор бүртгүүлсэн тохиолдолд за үндсэн үнээс 10% хөнгөлтийг бол олгож өгч байгаа шүү. Тэгээ та бүхэн маань сонирхол чатаар ороод ирээрэй. Баярлалаа. 3 дугаар группийнхний маань уншлага эхлэхэд бэлэн болсон байна. За та бүхний маань за энэ зуны бэлгээр бол сэтгэл зүрхийг гэгээлэг тал руугаа дахин чиглүүлэх. Хэтэрхий олон сонголтоос өөрийн үнэн тэр замыг олж таних сэтгэлийн дарамтаасаа гарч өөртөө амсхийх тэр эрх өгөх боломжийг хүлээх авах гэж байна. За таны одоогийн нэрэг ямар байна вэ гэдэг асуулгын дор бол сэтгэл дотроо маш олон сонголттой олон зүйл ботсон маш олон янзын сэтгэл хөдлөл мэдрэмжүүдтэй олон зам олон хүсэл мөрөөдөлтөө ингээд төөрчгсөн яг юуг үнэхээр хүсэж байгаагаа бүрэн мэдэхгүй тийм төрөлтийн байдалтай байж байна. За Seven of Cups гэдэг маань бол яг тэрийг бас илэрхийлдэг. За таны нүдэнд
маш олон боломж харагдаж байгаа ч гэсэн жинхэнэ сүнслэг зорилготой нь одоо бүдгэрсэн байгааг бас илтгэж байна нөгөө талаараа. Хитрхи олон сонголт шийдвэрүүдийн дунд алийг сонгол зөв юм бол энийг сонгочихгүй тэрийг сонгочихгүй гэсэн нэг юм төөрөгдөл. За нөгөө талаасаа бас нэлээд их бодолтой төөрөгдчихсэн олон зүйл бодсоор байгаа гэдэг юм уу тий. За бас нэг талаараа бол маш олон зүйлийг төсөөлөд байна. За тэгвэл тэгнэ ингэн гэдэг хитрхи их ургуулсан бодож төсөөлөхдөө бас их төөрчихсөн ийм байдалтай харагдаж байна. За Hermit үзэр гарснаар бол одоогоор тий дотоод дуу хоолойгоо илүү сонсох, гадаад одоо хүлээлт нөлөөллөөс түр холдох хэрэгтэй байна. Одоо гадны хүчин зүйлүүд хитрхи олон байгаа учраас та тэр олон бодолтой төөрөд байгаагаар шалтгаан нагаад байна. Дотоод дуу хоолойгоо сонсох хэрэгцээ шаардлага үүссэн байна гэдгийг илтгэж байна. За Hermit үзэр бишээ бас Desan үзэр маань болохоор доош харж буусан байна. Тэгэхээр сэтгэл санааны юм нууцлагдмал нэг юм гуниг ч юм уу тий тэгээд одоо хүүхэд шиг юм цайлган байдлаа нуусан өөрийгөө нуугаад байна. Тэгэхээр өөрийнхөө дотоод хүүхдийг нуугаад байна гэдэг чинь дотоод дуу хоолойгоо давхар нуугаад байна. Сонсохгүй өөрөө дараад байна гэж. За нөгөө талаар бас юу гэлтэгдэг. Хитрхи эго маш ихтэй байгаад байдаг тий. Бусдад бууж өгөхгүй, бусдаас уучлалт гуйхгүй гэдэг ч юм уу тий. Бусдын юм бууж өгөхгүй. Тиймэрхүү байдал бас харагдаж байна. За юм байна. За Шимэник Илингээс бол хязгааргүй боломжууд гэдэг үзэр гарч ирсэн. Та хаанаас ч эхэлж болно тий. Та яг одооноос эхэлж болно. Та ирээдүйд ч эхэлж болно. Гэхдээ өөрийн замаа дахин бичиж болно шүү гэдгийг танд бас итгэл өгөх зорилгоор бас энэ хөзөр маань хүч нэмж орж ирсэн байна. За тэгвэл манай 3 дугаар группийнхнийг сонгосон үзэгчдийн маань энэ зуны одоо ирэх бэлэг нь юу ах юм бэ? Тэр бэлгэний цөм энерги юу байна вэ гэдгийг бүгдээрээ харъя. За Knight of Pentacles маань доош харж буусан. Тэгэхээр хитрхи удаан хитрхи одоо нөгөө юу гэдэг хит юм анхааралтай гэх юм уу? Эргэлзээгээр өөрийгөө хөдөлгөөнгүй болгосон байна. Хит юм одоо хитрхи сэрэмжтэй байна гэсэн үг. Аливаа алхалт болгондоо за ингээд алхачвал тий энэ тэнд намайг хүн харж гин үү? Ингээд алхачвал энэ ханны цаана хүн байгаа болов? Ингээд урагшилчих юм бол энэ дэлхийн минь цөмөрчвэ гэдэг ч юм уу тий. Маш юм эмзэг тэгээд төдийч нэгэр маш юм хамгаалалт өндөртэй, хитрхи өндөртэй, хитрхи анхааралтай гэсэн. Тэгээд төдийч нэгэр эргэлзээ үүснэ. Тэгээд тэр эргэлзээгээр өөрийгөө одоо хөдөлгөөнгүй, урагшлахгүй яг одоо гацалтанд оруулсан. Тийм байдлыг бол илтгэж байна. За Two of Pentacles маань доош харж буусан байна. Тэгэхээр тэнцвэрээ олохоор маш хичээж байгаа ч гэсэн энэ хичээл зүтгэл таныг бол улам туйлдуулаад улам ядраагаад байна. Тэнцвэртэй байхыг мэдээд идэг, хилүүлтгөө мэдж байгаа. Тэнцвэр олохыг хилүүлтгөө хичээж байгаа. Гэхдээ тэр хичээсээр байгаа сүултээ өөрөө ядраад туйлдчихэд. Тэрийг илэрхийлж байна. За Career and Life Oracle-аас бол limitation гэдэг үзэр гарч ирсэн. Тэгэхээр энэ маань та өөртөө тавьсан хязгаар, бусдын хүлээлт, орчноос тий өөрийгөө чөлөөлөх хэрэгтэй. Та өөртөө нэг хязгаар тавьчихсан. Тэ эсвэл бусдын одоо ямар нэгэн үнэлгээ, хүлээлт одоо бусад орчин нөхцөл тэр зүйлүүдээ өөрийгөө ерөөсөө ингээ хязгаарлаа ашигласан. Шууд утгаараа хязгаарлагдмал орчинд бас байж болно. Тэгэхээр эндээс та өөрийгөө чөлөөлөх хэрэгтэй байна. За энэ маань бол нөгөө талаараа юу гэдгийг нэгin хэвийн баригдмал одоо тий юм хүлээлттэй юм орчин болох одоо юу гэдэг ажил байж болно. Таны орчин нөхцөл ажилчин байж болно. Тэр ажил дээрээ та одоо чөлөөтэй байж чаддаггүй, өөрийнхөө байж чаддаггүй бол тэр ажлаа одоо орхих тийм хүч ирнэ гэсэн үг. За self care routine rest гарч ирснээр сэргэлт ол тий гүүхэд бишээ амс хийж зогсоод
одоо та яг юунаас зогтож байгаагаа ойлгоход тэр сэргэлт бий болдгоо. Тэгэхээр нэг зогсолт тав бүхнийг ингээд орхичих. Одоо хитрхи их бүгдийг контролдох гоод тий бүгднийг болгох гоод бүтээх гээд бас нөгөө талаараа маш их юм тэнцвэртэй байдлаа буцааж олж авах гоод ингээд одоо ингээд ерөөс тэр чигээрээ зүтгээд байгаа байхгүй юу. Төдий ч нэгээр ингээд ядраад байгаа байхгүй юу. Тэгэхээр манайхан маань нөгөө талаараа л юу яах нь тэр чөлөөлөлт энэ зуны бэлэг бах. Тэр бүхний чөлөөлөлт. За шууд утгаараа бас амралтаа авч байгаа хүмүүс байж болно. Одоо 100 болж байгаа аялал зугаалга эхэлж гин тий. Тэгэхээр нөгөө ээлжийн амралтаа авах ч юм уу тий. Баярын амралтууд байгаа. Тэр амралтууд маань бол өөрөө бас маш хөрхэн бэлэг болж ирж байна. За За бэлэгний чинь цөм энерги бол өөрөө эрх чөлөө байх нь шүү. За тэгвэл уг бэлгийн энерги цөм энергийг хүлээж авахд тий өгж байгаа зөвлөмжүүдтэй бүгдээрээ очие. Тэгэхээр Knight of Cups маань доош харж буусан бэ. Тэгэхээр та зүрх сэтгэлдээ итгэлгүй, сэтгэлээ нууж байгаа тий өөрийгөө илэрхийлэхээс зогтож байгаа байдал. Ийм байгаа учраас энэ одоо хязгаарлагдмал бүсэд байгаад байна гэсэн үг. Тэгэхээр зүгээр л өөрийгөө шууд өөрийгөө одоо илэрхийл сэтгэлээ шууд илчил тий хүнд одоо сайн бол сэтгэлээ илчил краштай сэтгэлээ илчил тий хайр дурлалын харилцаанд ч тэр сэтгэлээ илчлэх хэрэгтэй. Ажил карьер бусад хүн хоорондын бусад одоо талбарууд дээр ч гэсэн өөрийгөө илэрхийлэх хэрэгтэй байна. За нөгөө талаар D5 үзэр маань доош харж буусан байна. Тэгэхээр маш том өөрчлөлт ирэхээс та айгаад байна. Түүний эрхийг одоо хойшлуулад байна гэсэн үг. Тэгэхээр том өөрчлөлтүүд болоод том өөрчлөлтийг та бас өөрөө хийгээд тий тэгээд тэд нартай ингээд одоо юу гэдэг үзэлцээд ирж байгаа даваа нухчаа тэр өөрчлөлтүүд бүх юмтай ингээд нүүр тулаа явж иж очно гэхээс дайсан даваанууд урд байхад ингээ хараал байгаад хар чи бид нар ч гэсэн таныг хүлээгээл байгаад байгаа шүү дээ тий. Нэгс нь яг л ингээл комфорт зон тавтай бүсээд байна. Тухтай бүсээд. Гэтэл аль хэдийн цаг хугацаа өнгөрөөд идэг. Нийгэм ингээд өөрчлөлтөд идэг, нийгэм хөгжөөд идэг тий. Техник технологиуд хөгжиж ин ингээд нөгөө цаг хугацаанд яваад байгаа боловч хичнээн комфорт зонд байсан ч гэсэн та тэр нөгөө даваа нухчаа дайснуудынхаа урдаас өөрөө хөдлөхгүй ингээд аль талтай хараал байгаа левел бодит амьдрал дээр цаг хугацаа өнгөрч байгаа. Төдий ч нэгээрээ олон мэдээлэл авж гин та олон зүйл үзэж гин олон зүйл сонсож гин тэгэл техник технологийн дэвшил ингээл нийгмийн дэвшил тэгэнгүүт эднэр маань таныг одоо аяндаа шахаад ирж байгаа гэсэн. Нэг ясны сүнслэгээр ярил амьдралаас таныг амьдралын энергийн урсгал таныг шахаж гин гэсэн. Тэр шахалтанд оронгуудаа та үгүй одоо тэр шахалт таныг урагшин одоо дайснуудтай ингээд тулалтаа гэд ингээд араас ч ингээд таныг түлхэхээр та үгүй би одоо комфорт зонтой байна. Би энэ олон дагаа нухчаар ормооргүй байна. Би надад ямар нэг өөрчлөлт хэрэггүй гэд ингээд зууралтаад байгаа гэсэн үг. Нэг ясны 20 ертөнцийн энергийг тэрсэлж байгаа гэсэн үг. За ийм биш юм. За шаманик хилэнгийн changes үзэр гарч ирснээр болохоор өөрчлөлтөөс айх биш. Өөрчлөлтөө эвлэрэх хэрэгтэй байна гэдгийг илтгэж өгч байгаа. За тэгээд self care үзэр дээр бол би стил үзэр гарснаар бэлгийг хүлээн авахд заавал тэмцэх албагүй. Чимээгүй байдал тэр доторх тэр гигийн хүчээс сэрэх хэрэгтэй байна гэдгийг бас илтгэж байна. Тэгэхээр нөгөө сүнслэг талдаа та өөрийгөө сэрэх хэрэгтэй байна. Заавал та өөрөө одоо юу гэдгийг бодит амьдрал дээр тэр даваа нухчаануудтай тэмцэлдээ дуунаж босох гэхээсээ илүү тэр даваа нухчаа чинь таны өмнө харагдаад байгаа дайснууд чинь тий зөвл таны дотор байгаа зүйл юм шүү. Таны дотор байгаа тэр бодол юм шүү. Тэгвэл тэр дотор байгаа таны тэр төсөөлж хараад байгаа бодол чинь одоо тий таны дотор байгаа гэрэл сэрснээр тэр буруу бодлыг арилгах юм шүү гэдэг үнцэг бас гарч ирж байна. За тэгээд ерөнхий зөвлөмж нь бол яарах хэрэггүй. Гэхдээ
одоо өөрчлөлтөөс цухтаах бас хэрэггүй. Танд шин зам ирж байна. Зүгээр л тайвнаар сууж хүлээж аваа. Тэгээ бас амьдралын одоо юу гэдгийг нэг жижиг бит болж төрсөн л бол тий дэлхийн нэг элемент л бол энэ хорвоо ертөнцийн нэг элемент л юм чинь хорвоо ертөнцийнхөө хуулиар л явна. Тийм учраас түүнтэй битээ дэрсэлтэж өөрийнхөө энергийг одоо бараад байгаарэ гэдэг зөвлөгөө өгч байна. За мэдээж та бүхэн маань лаврын навчийг зүгээр нэг сонгоогүй. За лаврын навч бол хүсэл биелэх, хамгаалах тий товч тодорхой тэр хүслүүдийг илгээх, зорилгоо гаргах тийм гаргахад тань тослох сүнслэг утгатай одоо элемент юм аа. Өөрийн үнэн одоо тэр хүсэл дээр төвлөрөх одоо хөлийн чандад гэх юм уу те сэтгэлийн хүчээ чиглүүлэх тэр хүчээ ч өгөх юм урмал юм аа гэдгийг ойлгоорой гэж байгаа. За таны сонгосон лаврын навч бол ялалт, мэрэгэн шийдэлтэй дотоод зорилгоо тодруулах, зоригтой алхах тийм бэлэгдлийг илэрхийлж байгаа. Та одоо олон замын дунд зогсож иж болно те. Таны жинхэнэ зам ирж байна. Лаврын навчийн энерги бол таны сэтгэлд гэгээтэй тэр чиглэл зорилго руу оруулах тийм бэлэг тэмдэг болж сонгогдсон байна. Тэгэхээр манайхан лаврын навчаа гоё хоол унсантай хэрэглээд лаврын навчаа дээрээ хүслээ бичиж шатаах тий эсвэл зүгээр шатаагаад үнэрний одоо терапевт хийх ч юм уу. Ийм байдлаар лаврын навчаа ашиглаарэ гэж хэлмээр байна. За ингээд 3 дугаар группийн уншлага бол маш бас гүн утгатай. Гэхдээ нэлийн юм гоё мэдрэмж төрүүллээ. Тэгээд 3 дахь бүлгийнхнийхаа нэмэлтэн дээр нь бол таны үнэхээр хүсэж байгаа зам хаашаа чиглэж байгаа юм бэ гэдгийг тодруулж өгье. За таны тэнцвэрийг буцаан олохын тулд юу хийх хэрэгтэй вэ гэдгийг тодруулж өгье. За нэмэлт дээр бас яагаад та өөрчлөлтөөс айгаад байгаа юм бэ? Энэ айдас хаанаас үүссэн бэ гэдгийг тодруулж өгье. За таны дотор нуугдж байгаа тэр үнэн хүсэл нь яг юу юм бэ? За амьдрал таныг ямар зүйл зогсоо гээд байгаа юм бэ гэдгийг чинь бас харж өгье. За дээрэс нь энерги тайвшруулах, төвлөрүүлэхэд танд одоо ямар бас зан үйл хэрэгтэй вэ? Энэ зун те таны сэтгэлийн амар амгалан ямар хэлбэрээр ирэх вэ гэдгийг тодруулж өгье. Тэгээд нэмэлтэн сонирхолтой байвал бас нэмэлтээ авах мэдрэмж, хүсэл төрөх юм бол нэмэлтээ аваарай. За нэмэлтийг бол заавал авах шаардлагагүй шүү. За нэмэлтийг авах хүсвэл коммент хэсэгтээ болон Harmony гэдэг пэйж IG-ийн чатаар ороод ирээрэй. За баярлалаа.